Сайн байцгаана уу. За нийт эрхэм үзэгч, гишүүд, дэмжигч монголчууд та бүхэндээ 2026 оны шинэ жилийн мэндийг хүргье. Өнөөдөр бол 2026 оны 1-р сарын 2 баасан гараг. За их 26 оны анхны видео мэдээ та бүхэнд хүрч байна. За тиймээс энэ анхны видео бол Жада Римбучийн багшийн одоо удахгүй зохион байгуулж байгаа номын арга хэмжээтэй холбогдож байгаад миний хувьд туйлын ихэд бэлэгшээж байна. За ингээд өнөөдрийн дугаараар бол үндсэндээ 1 сарын 4-нд ням гараг тулах Жада Римбучийн багшийн арга хэмжээнд хэрхэн оролцох тухай товч зааврыг та бүхэнтэй хуваалцъя. За энэхүү хурал номд бол Вашингтон ДС хот орчмын хот, за мөн одоо хаяа зэрэгэлд ойролцох мужуудаас хүмүүс хүрэлцэн ирж өөрсдийн биеэр оролцох ийм одоо ховор боломж байна. За харин өөрсдийн биеэр одоо хүрэлцэн ирэх боломжгүй өөр одоо хол мужуудад амьдарч байгаа. Үгүй бол өөр одоо улс оронд дэлхийн одоо өөр бусад улс оронд амьдарч байгаа хүмүүс зүүмээр буюу онлайнаар оролцох ийм боломжийг олгож байна. За ингээд аль ч хэлбэрээр оролцсон номд даган байсаж байгаа хэлбэр нь бол адил чанартай байх юм аа. За тиймээс та энэхүү арга хэмжээнд хэрхэн бүртгүүлэх зааврыг товчхон хуваалцъя гэж бодож байна. За өнөөдөр өглөө би Жада Римбучи багшийн одоо номын арга хэмжээний танилцуулгыг өөрийн фэйсбүүк дээр одоо шеэрлсэн байгаа. За тиймээс фэйсбүүк дээр Төгөлдөр Батмөнх гэсэн хаяг дээр за энэхүү та бүхний харж байгаа постэр бол байгаа. За эндээс ийхүү дарж орсноор арга хэмжээний дэлгэрэнгүй мэдээлэл бол харагдаж байна. За өөрсдийн биеэр оролцох хүмүүсийн хувьд хаяг нь бол энэ байна. 9350 Braddock Road. За энэ Бүркэд байдаг ийм газар байна. За энэ сүм дээр арга хэмжээ болно. За хаягийг та бүхэн харж байна. 9350 Braddock Road. За харин арга хэмжээнд оролцох суудлын тоо хязгаартай байгаа. За тиймээс энэхүү арга хэмжээнд хүрэлцэн ирэхээс өмнө тикет буюу тасалбараа онлайнаар худалдан авсан байх шаардлага тавьж байна. За тиймээс тасалбар худалдан авахын тулд энэхүү харагдаж байгаа линкээр бүртгүүлнэ. За өөрсдийн биеэр хүрэлцэн ирэх арга хэмжээнд оролцох тасалбарын үн бол $87.21. Харин онлайнаар зүүмээр оролцох хүмүүсийн хувьд $55.20 байна. За тиймээс миний хувьд пост бүрээс нь нэгийг захиалах ийм одоо хэрэгцээтэй байгаа. За ингээд нэг тикет худалдан авах процессыг та бүхэнд харуулъя гэж бодож байна. Check out. За энэ дээр өөрсдийн хувийн мэдээллийг бичин нэг ялангуяа онлайнаар оролцож байгаа хүмүүсийн хувьд аваг нэрээ бүтэн бичсэн байх ийм шаардлага тавьж байгаа. За үүний учир бол онлайнаар оролцож байгаа хүмүүсийн аваг нэрийг харж улмаар тушаасан одоо хураамжтай тулгах байдлаар Zoom Meet-нд оруулахар байгаа. Тиймээс өөрсдийн одоо бүтэн нэрийг бичхийг та бүхэнд зөвлөж байна. За уртл маш энгийн өөрсдийн одоо нэр аваг байнга ашигладаг хувийн имэйлийг бичих юм шаардлагатай байна. За хураамжийг төлөх арга замууд бол одоо олон боломж байгаа. За Монголоос оролцож байгаа хүмүүсийн хувьд өөрсдийн одоо кредит карт
таар төлөх ийм боломжтой, PayPal-аар төлөх боломжтой гэх мэтэр. За миний хувьд кредит картаар төлж үзүүлье. За мэдээлэл оруулаад place order. За ийхүү захиалга амжилттай болсон байна. За ticket-тэй эндээс харж байна. Take me to my tickets гэж дарах үед за онлайн тикетийн мэдээлэл бол өөрийнх нь бүтэн нэрийг бичсэн байгааг та бүхэн харж байна. Тиймээс онлайн авч байгаа хүмүүсийн хувьд тикетээ бүтнээр харуулах одоо бичих юм шаардлагатай. За ингээд онлайнаар авсан тикетийн хувьд таны одоо өөрсдийн бүртгүүлсэн имэйл хаяг руу захиалга бол очиж байгаа. За мөн одоо өөрсдийн биеэр оролцох хүмүүсийн хувьд мөн ялгаагүй өөрсдийн бүртгүүлсэн имэйл хаягаар одоо тасалбарыг илгээж байгаа. За бүртгэл амжилттай болж төлбөр хийгдсэн даруйд бүртгэлтэй имэйл хаягаар инхүү худалдан авсан билетийг бол тасалбарыг бол явуулж байгаа. Тасалбарыг бол инхүү худалдаж авах нэ. За энэ дээр хоёр одоо билет худалдаж авсан гэдэг арга хэмжээ болох өдөр цаг хаяг зэрэг мэдээллийг инхүү шууд имэйлээр автоматар илгээж байна. За тиймээс өөрсдийн биеэр оролцох хүмүүсийн хувьд зөвхөн одоо энэ имэйлтэйгээ харагдаж байгаа энэхүү хаягаар одоо хүрэлцэн очиж арга хэмжээнд оролцох боломжтой болж байна. За харин онлайнаар зүүмээр оролцох хүмүүсийн хувьд энэхүү захиалга хийгдсэний дараагаар за имэйлээр одоо хуралд оролцох линк бусад мэдээллийг бол илгээж байгаа. За тиймээс онлайн оролцох хүмүүсийн хувьд одоо 2 дахь имэйл хүлээх ийм шаардлагатай байна. За ингээд онлайн оролцож байгаа хүмүүсийн хувьд онлайнаар оролцох асуудал байгаа бол харагдаж байгаа энэхүү имэйл хаягаар шууд холбогдох за ийм боломжтой байна. За арга хэмжээг Монголоос яаж оролцох вэ гэсэн ийм одоо асуултууд ирж байна. Монголоос мэдээж янз бүрийн одоо асуудал байгаа нь ойлгомжтой байна. Тэдгээр нэг нь бол одоо төлбөр тооцооны систем. За Монголоос явна нэгэн шалтгаанаар одоо төлбөр хийх боломжгүй байгаа хүмүүсийн хувьд Америкт байгаа юм уу? За бусад одоо чөлөөтэй төлбөр тооцооны систем хийх боломжтой орнуудад амьдарч байгаа хүмүүс. За ийхүү онлайн билет худалдан авчаас Монголд байгаа хүмүүстэй бэлгэлэх, хандуулах ийм бас сайхан боломж байна. За тиймээс магадгүй Монголд амьдарч байгаа аав ээж ах トゥ нартаа энэхүү одоо онлайн тикетийг худалдан авч улмаар одоо бэлгэлэх, хандуулах байдлаар одоо илгээх. За ингэснээр Монголд байгаа хүмүүс энэхүү одоо сайхан номын арга хэмжээнд гэрээсээ одоо оролцож шинэ жилийн одоо жаврыг, грийн жаврыг үргэх. За ийм ховор сайхан боломж байгааг та бүхэнд уламжлан дамжууллаа. За энэ төвшөнд төлбөртэй холбоотой бас өөрийн зүгээс тайлбар хийх нь бас зохистой юм болоо гэсэн. За ийм бодол байна. За үүний шалтгаан бол хүмүүсийн зүгээс ирж байгаа асуулттай бас холбоотой. За энэ бол үндсэндээ энэхүү хурал ном яагаад ийхүү одоо төлбөртэй байгаа тухай бас товчхон тайлбар хийе. За та бүхний харж байгаа энэхүү арга хэмжээний одоо болох байр танхимыг бол одоо түрээсэлж мөнгө төлж арга хэмжээ зохион байгуулж байгаа. За үүний одоо арга хэмжээний төлбөр бол одоо миний хувьд сонсоход бол нэлээд өндөр за ийм одоо төлбөртэйгээр зохион байгуулж байгаа. За хэдийгээр ийхүү одоо оролцогч нараас одоо бага хэмжээний хандив авч байгаа боловч энэхүү зохион байгуулж байгаа байрны түрээсийн төлбөр дээр нь мөн одоо бусад дагалдах одоо гарч байгаа зарлуудыг бүрэн одоо санхүүжүүлэх боломжгүй байгаа юм байна лээ.
За тиймээс үндсэндээ эдгээр одоо гарч байгаа зардлыг бол одоо Монголын буддийн соёлын төвөөс за нийт төсвөлтөн олондоо бас хандуулж байгаа гэж бас ойлгохоор байгаа. За тиймээс энэ төлж байгаа төлбөр бол одоо номтой хурал номтой ямар нэгэн холбоогүй. За ингээд энэхүү гарч байгаа одоо өндөр зардлыг тодорхой хэмжээгээр одоо нэмэр болох ийм одоо учиртай гэдгийг бас хэлэх нь зүйтэй. За миний хувьд та бүхэн харсан надад бол одоо онлайн тикет ерөнхийдөө хэрэггүй байгаа. Гэсэн хэдий боловч энэхүү одоо нөхцөлийг ойлгож байгаа учраас онлайн одоо билет худалдан авч за үүнийг магадгүй одоо Монголд байгаа хүмүүст одоо хандуулах за ийм бодолтой байна. За ингээд дахин хэлэхэд энэхүү саяхан харуулсан бүртгэлийн линкийг энэ гарч байгаа видеоны доод талд description хэсэгт оруулж өглөө. Мөн одоо холбогдох мэдээлэл сэлтийг бас оруулж өгсөн байгаа. За мөн та бүхэн хэрвээ Facebook дээр одоо надтай найз байгаа бол Төгөлдөр Батмун гэсэн хаяг дээр энэхүү арга хэмжээний мэдээлэл пострыг одоо шеэрлсэн байгаа. За ингээд өнөөдрийн тооч мэдээнд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. За магадгүй 1 сарын 4-ний арга хэмжээнд дээр уулзцгаая. За мөн одоо дараагийн 2026 онд болох манай мэдээнүүдээр дахин уулзцгаая. За ингээд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй уулзъя.